За бүгдээрээ сайн байцгаана уу? 11 дугаар сарын Мэлхийн ордны тарах өдрийн энергийн уншлага явагдах гэж байна. За 11 дугаар сар Мэлхийн ордныхан маань эхний үндсэн нөгөө мессежээр бол ирж хүч хүсэл тэмүүлэл. Тэгээ сайн мэдээ гэсэн ийм хөзөр. За хоёрдугаарт нь болохоор эсэргүүцэл тэмцэл гэсэн ийм ерөнхий энергийн мессеж ирлээ. За энэ тэгээд дараа унших хэсгүүдтэй холбогдоод явах хаа гэж бодож байна. За ажил төрлөлийн хувьд болохоор ажил төрөл мөнгө санхүүгийн хувьд бол одоо өстой манифест хийгээд л одоо дуудаад байна уу? Ажил орлого ингээл залбираад дуудаад мөнгө төгрөгтэй орлоготой болохын төлөө бас өөрсдийнхөө нэлээд тийм магадгүй тийм манифестийн талын юм нэлээд хийгээд байгаа хаа. За тэгээд ер нь одоогийн байгаа байдал нь бол нэг л юм боломжтой. Одоо зарж урж болох нэг их биш ч гэсэн нэг юм тодорхой хэмжээний бага орлоготой. Тэр нь тийм хангалттай дүүрэн биш байгаа байхгүй. Тэрийг эсгэх тал дээр нэг жоохон ажил хөдөлмөр мөнгө санхүүгийн тал дээр ингээд жоохон орлого олох гээд ингээд юм хийгээд байгаа. Орлого дуудаад байгаа юм шиг байна. За тэгээд энэ тодорхой хэмжээний бага мөнгө орлогоороо 11 сард нэлээд тооцоолол сайн хийж яг юунд зарцуулах уу гэдэг дээрээ энийг хүргэж ингэж амьдралдаа зарцуулах тал дээр байхгүй бол тодорхой хэмжээнд нөгөө нэг хэрэглээгээ таньж авахгүй болохгүйгаа ингэж нөгөө зохицуулж явахгүй бол 11 дугаар сард санхүүгийн байдал жоохон хүндрэх төлөвтэй байгаад байна. Тийм болохоор энэ байгаа тодорхой хэмжээнд орж ирж байгаа энэ орлогондоо тохируулж амьдрахгүй бол хүндрэн шүү гэдгийг ингэ сануулад байгаа байхгүй. Тийм хангалттай мөнгө санхүү шинээр нэг нэмэлт орлого олох одоо тийм боломж нөхцөл том бага байгаа учраас энд орж ирж байгаа мөнгөө тодорхой хэмжээнд айгүй ингэж нөгөө зөв зохистой зарцуулаарай гэдгийг 11 дугаар сард хэлж байна. За эрүүл мэндийн хувьд болохоор энэ хүмүүс маань тийм хайртай дотны хүмүүстэйгээ хамт байгаад ер нь тэд нар маань ингээд нөгөө нэг эрүүл саруул байвал гэж ингэж бодож байна л да. Өөрийнх нь эрүүл мэнд яг хамт байж байгаа хайртай дотны хүмүүстэйгээ байгаа болохоор сэтгэл санааны хувьд бол маш тийм өөдрөг хангалуун байна. Гэтэл яг өөрийнхөө зүрхэн дээр зүрх судасны үйл ажиллагаа магадгүй одоо цус төрж идэг юм уу, цус шингэн байд юм уу гэдэг тал дээр яг зүрхний үйл ажиллагаан дээр жоохон анхаараарай. Зүрх судасны үйл ажиллагаан дээр жоохон анхаараарай гэж хөзрөө сануулга гарч ирж байгаа. За энэ хайртай дотны хүмүүсийг одоо өөрийнхөө өөр хүүхдүүдийг үед юм хайртай дотны хүмүүсээ айгүй их хайрлж инхрэлж байна. Энэ нь бол баланс тэнцвэрээ олоод таны эрүүл мэнд тийм муу биш ажгүй сайхан ингээ байгаа ч гэсэн зүгээр зүрх судасны үйл ажиллагаан дээр нэг жоохон анхаарал өгөөрэй гэд. За ийм анхааруулга мессежтэй орж ирж байна. Түүнээс онцгой нь тийм орж ирэхгүй зүгээр зүрх судасны тал дээр жоохон анхаарчаарай гэх. За хүн хоорондын харьцаан дээр болохоор ер нь бол хүн хооронд хайр дурлалын харьцаан дээр болохоор ер нь бол энэ гэр бүлтэй энэ өөр хүүхэдтэй хүмүүс хөвчлэн үзэж таарах юм шиг байна. За тэгээд гэр бүлтэй хүмүүс байна. Тэгээд гэр бүлтэй хүмүүстэйгээ болохоор айгүй тийм нэг баланс тохирч perfect match гэж байгаа байхгүй юу? Perfect match гэдэг хоорондоо айгүй тийм зохистой байдаг харьцааг илэрхийлж байгаа гэр бүлийн харьцаан дээр. Тэгээд энэ дунд бас нэг анхаарал татаж нэг орж ирж байгаа хүн хоорондын харьцаан дээр орж ирж байгаа юм нь гэхээр юу вэ гэхээр бас одоо 3 дахь читгээд энэ амьдрал дунд бас 11 дугаар сард бас орж ирэх магадлал байгаад байгаа байхгүй юу? Тэрэн дээр одоо нөгөө ямар нэгэн байдлаар жоохон хуурамч байдал үүсгэж нэг юм харьцаа үүсгэх гэдэг магадлал байгаад байгаа учраас одоо нөгөө үннээр зүрхнээс зүрхэнд гэдэг шиг яг үнэн ингээд бодит ингээд нөгөө сэтгэлээрээ ингээд яриагаа хийгээрээ хин нэг одоо ингээд ч нөгөө хуурдаг ч юм уу ямар нэг ягаад гэвэл хизээ нэгэн цагт энэ байдал бүхэн тодорхой болох учраас хуурамч харьцаа ямар хин нэг хуурах бол тийм явцгүй харьцаа учраас одоо нөгөө анханасаа үннээ хэлдэг ч юм уу нэг тиймэрхүү харьцаа орж ирээд тэрэн дээр яхан тийм анхааралтай хандаарай. Түүнээс та ч одоо ингээд гэр бүлийн хүнтэйгээ тийм зөв зохистой хоорондоо их тохирсон хосууд байгаа боловч 3 дахь тэтгээд орж ирээд тэрнтэй нэг жоохон хуурамч харьцаа үүсгээд ингэх магадлал бас байгаад байна. Тэгээ тийм учраас тэрэн дээр анханасаа үннээ хэлж зөв зохистой харьцааг үүсгээрэй гэдэг байдлаар
Хуурам одоо нэг нууц юм гэж байхгүй эзэн нэгэн цагт илрэх учраас энэ тал дээр жоохон анхааралтай байгаарай гэд. За мэлхийн ордныхны 11-р сарын ерөнхий төлөв байдал нэг иймэрхүү байна. За энэ одоо эсэргүүцэл тэмцэл гэдэг нь магадгүй энэ хуурамч харилцаанаас болж гэр бүлийн хүмүүстэйгээ энэ эсэргүүцэл тэмцэлд тулах вэ гэдэг дээр анхаарал тавиарай гэж байна. За энэ мөнгө санхүүгийн байдлыг одоо хяналтандаа авч болохгүйгийнхаа зааг хязгаарыг тогтоож явахгүй бол мөнгө санхүүгийн байдал дээр бас нэг жоохон хүндрэх гээд байх магадлал байгаа учраас энэ дээр нэг жоохон одоо бодлоготой төлөвлөгөөтэй хандаарай гэдэг. За энэ хоёр хүзэртэйгээ тэгж холбогдож ирж шүү. За манай 11-р сард их хөрвшээ мэлхийн ордныхны ууршлага ингээд өндөрлөж байна. За баярлалаа. Хамтлаг сонссон.